За та бүхэнд автомашины гэрлийг хандах тодорхой хэдэн шалтгаануудыг тайлбарлаж өгье. Эхнийх нь болохоор та автомашина угаагаад бүрэн гэрлэн дээрх усыг нь арчихгүй байх. Ингэснээр тоо шороон алдаа таны машины гэрлийг хандах үндсийн бас нэг хэлбэр болно. Хоёрдугаарх нь болохоор та автомашины гадна талын өнгөлөгчийг гэрлэн дээрээ дүрхүүлэх. Ягаад гэвэл автомашины өнгөлөгч нь зөвхөн гүй зөвдлийн өнгөлөгч байдаг болохоос ш пиа пластик дээр бол илүү өнгөлөгч нь тогтохгүйгээр харин тоо шороо их наалдулж өгдөг байгаа. А 3-дугаарх нь болохоор та байнгын автомашина наран тал руу харуул тавьдаг. Ингэснээр пластик маань хатчаад үн дээр нь тоошроо тогтоод гандалтыг нь үүсгэж эхэлдэг байнамаа. Гэрэл өмөлгөөний бүтээгдэхүүнийг танилцуулъя. Энэ маань болохоор Megvarsin Plastic X. Энэ бүтээгдэхүүн нь болохоор зөвхөн автомашины гэрлийн гандалтыг өнгөлөх зорилготой бүтээгдэхүүн. Megvars 1901 оноос эхлэн автомашины өнгөлгөө арчилгааны талаар бүтээгдэхүүнээ гаргаж байгаа билээ. Та бүхэн Megvars брендинг энэ хүү өнгөлөгчийг авснаар та дээрээс нь илгээ алчуураа авах хэрэгтэй. Илгээ алчуур нь цэвэрхэн шин байл байгцмаа зүгээр. А тэгээд хэрэглэхдээ та бүтээгдэхүүнээ илгээ алчуур дээр бага хэмжээгээр дүрхээд тухайн ганцхан гэрэл дээр багаар дүрхэж хэрэглэнэ гэсэн үг байгаа. Багаар дүрхээд эхлээд сайхан тарааж өгч жагод дараа нь гол үрэл баг зэргийн дарж үрэх хэрэгтэй. Тухайн өнгөлөгч маань их гэрлийг маань цайруулсаа гэж нөхцөлээр та шинэ талаар нь шинийхэн их гэрлийг засгал болно гэсэн.